Сайн байцгаана уу? За энэ удаагийн хичээлэрээ нэрийн хамаа тулах нөхцөлийн талаар үзье. Бид өмнөх хичээлэрээ олон тооны нөхцөл болоод тийм ялгалын нөхцөлийг үзсэн. За монгол хэлэнд аливаа ямиг хинд юунд хамаатай болохыг заадаг хамаа тулах нөхцөл байдаг. За хамаа тулах нөхцөлийн дотроо ерөнхийдөө хамаа тулах нөхцөл бид хамаа тулах нөхцөл гэсэн хоёр хэсэг дуваагдана. За ерөнхийдөө хамаа тулах нөхцөл нь бол АЭОО гэсэн нөхцлөөр илэрдэг. За үүнийг монгол бичгээр хэрхэн бичих вэ гэвэл за монгол бичгээр үүнийг бичгээд хоёр хувилбартай байдаг. За түүний нэг нь баан гэсэн хувилбартай байна. За үүнийг бол ихшгээр төгссөн нэр үндсийн араас дагуулна. За нөгөө хувилбар нь ИЯН буюу ЯН гэсэн хувилбар. За энэ бол И ихшгээр эхэлсэн нөхцөл учраас гийгүүлэгчээр төгссөн нэр үндсийн араас дагуулна. За тэгэхээр тухайн өмнөх нэр үндсээс салангад эдгээр нөхцөлийг бичдэг. За жишээлхиим бол баан нөхцөл бол ихшгээр төгссөн үгийн араас дагуулна. За тэгэхээр ихшгээр төгссөн нэр үндсийн бичээ. За жишээлбэл АДУГУ буюу за АДУ гэдгийг монгол бичгээр АДУГУ гэж бичдэг. За үүний араас хамаа тулах нөхцөл баан нөхцөлийг залгана. За энэ бол АДУГА гэсэн үг байна. За ШИРЭГЭ буюу Э ихшгээр төгссөн нэр үндэс байна. За үүний араас эзэн таматулах БЭН нөхцөлийг залгана. За им үгийн араас дагуулсныг бол БЭН гэж уншаад эр үгийн араас дагуулсныг БААН гэж уншдаг. За дараагийн үг САНДАЛ гэдэг үг САНДАЛИ БААН буюу САНДЛАА гэдэг үгийг энхүү чинь. За ХҮБЭН буюу ХҮГЭЭ гэдэг үгийг монгол бичгээр энхүү бичнэ. За энэ бол ихшгээр төгссөн үгийн араас баан бэ нөхцөлийг дагуулна. За гийгүүлэгчээр төгссөн нэр үндсийн араас ян нөхцөлийг залхна. За жишээлбэл ном хэмээх нь ма гийгүүлэгчээр төгссөн учраас ян гэсэн хувилбарыг залхлаа. За энэ бол номоо гэдэг үг байна. За гутал буюу гутуул гэдэг нь гутал гэдэг үг юм чин. За үүний араас ян гэсэн нөхцөлийг залхна. За энэ бол гутлаа гэдэг үг байна. За сонин хэмээх үгийн араас ян нөхцөлийг залвал сонино гэж сонингоо эзэнт хамаатуулж байна. Хөгжим гэдэг үг хөгжим гэж бичнэ. За хөгжим гэдэг нь маа гийгүүлэгчээр төгсөн учраас ян нөхцөлийг дагуулна. За энэ бол хөгжмөө гэдэг үг ийхүү чинэ. За бид хамаатуулах нөхцөлн дотроо 3 бид хамаатуулдаг. За 1-р бид хамаатуулах нөхцөл, 2-р бид хамаатуулах нөхцөл, 3-р бид хамаатуулах нөхцөл байна. За 1-р бид хамаатуулах мин ман хэмээх нөхцөлийг монгол бичгээр бичгтээ мини. За энэ бол мин нөхцөлийг энхүү чинь. За ман нөхцөлийг мани гэж богино ихшгээр бичээд за уртаар ман хэмээн уншина. За энэ бол 1-р бид хамаатуулах нөхцөл. За энэ нөхцөлийг төгсгөл харгалзахгүйгээр залгана. За ху мин. За эр юм үг болох за эсвэл ихшиг гийгүүлэгчээр төгссөн тэдгээрийг үл харгалзаад бүх үгийн араас эдгээр нөхцөлийг дагуулна. За жишээлэх юм бол дүү мин. За маань гэдэг дээр болохоор аав маань, апо мани. За энэ бол аав маань. За аха ах мани буюу ах маань. За 2-р бид хамаатуулах нөхцөл нь чин тань гэсэн хоёр нөхцөл байна. За чин нөхцөлийг бичгтээ чи ни хэмээн бичнэ. За энэ бол чин нөхцөл. За тань нөхцөлийг та ни гэж бичнэ. За энэ бол тань хэмээх 2-р бид хамаатуулах нөхцөл байна. За жишээ өчий. За жишээлэх юм бол гэр чин. За гэр чин гэд 2-р бид хамаатуулах нөхцөлийг гэр гэсэн үгийн араас дагуулна. За хөл чин. За би тань. Би гэдэг үг бэ гэж үчин. За түүний араас хамаатуулах нөхцөл таныг залгаад би тань гэсэн үг болно. За дээл гэдэг үг монголчгоор дэбэл хэмээн өөрмөц бичдэг. За түүний араас тань залгах бол дээл тань гэдэг үг болно. За тань гэдэг нь бол их хэвчт хүндэтгэлийн хэлбэрээр хэрэглэгдэнэ. За 3-р бид хамаатуулах нөхцөл нь эн гэсэн нөхцөлтэй байдаг. За түүнийг монгол бичгээр
За ану, ину гэж эртний монгол бичгийн хэлэнд ийхүү хэрэглэгдэх хэвчлэн ном зохиол эртний бичгийн хэлэнд тохиолдно. За ану гэдгийг бол эр үгийн араас залгана, ину хувилбарыг эм үгийн араас залгана. За орчин үед сүүлийн үед бол ни гэсэн хувилбарыг залгах болсон. За энэ бол гурвлаа энэ гэсэн амаа тулах нөхцөлийг илэрхийлнэ. За жишээлбэл байшин гэдэг байшин гэж чинь энэ бол эр үг учраас ану нөхцөлийг залгаж болно. За энэ бол байшин ану буюу байшнан гэдэг үгийг ийхүү бичнэ. За үг гэдэг бол эм үг учраас инүү гэсэн хувилбарыг залгаа. За энэ бол үгэн хэмээх үг болно. За бусад гэдэг буусууд гэж бичнэ. За бусдын гэдэг үг гэх юм бол бусууд нь. За эсвэл бусууд ану гэж бас бичиж болно. За энэ бол 3 дугаар бит хамаатуулах нөхцөлийг инхүү үгийн араас нэр үнсийн араас дагуулна. За энэ удаагийн хичээлэрээ нэрийн хамаатуулах нөхцөл, ерөнхийдөө хамаатуулах нөхцөл, бит хамаатуулах нөхцөлийг үзлээ. За энэ удаагийн хичээл үгээр дуусч, дараагийн хичээлэрээ дахин уулзлаа. Баяртай.